Бүсгэстэй. Нэг нь нөгөө нэг дуурт нь нөгөө Оросын болон Баруун Европын алдартай хөгжмийн зохиолч, судлаач, жуулчин, тийм усуд их олноор орж ирсэн. Халбаатай нэг ус. Нэг нөгөө их орно өөрсдөө сайхан амьдрал үүсгэхийн шинэ ялмыг байгуулж байгаа нийгэм аюулгүй байдлыг сайхан байх гэдэг хүлээн зөвшөсөн ард олны одоо идэвх төтлөөр ийм хоёр янзын ийм нөлөөгөр манай нөгөө хоёр тийм нэг эсрэг сайхан талтай, нэг эсрэг бас нэг жагдаар талтай, эерэг бас талтай ийм хоёр байдал үүссэн бай. За тэр нь болохоор нэг дуу таны одоо үзэгдэлтэй үтж байгаа хэвчэж байгаа одоо Европын бүтэг үнсээр орж ирсэн. Энэ юугаар илэрч ийн өгөр одоо бидний нөгөө Монгол ардын дуг хөгжилж байгаа өнгөн орж таач сисэн хай гэж хэлсэн чигтэй. Сисэн хай гэдэг нь хөгжмийн зохиолч мэддэг хэсэгт ажиллахын төлөв юм. Нэг тэр хүн хаа гэсэн Франц гэсэн байж. Тэгэхээр хэд нь яг хэд татгаа байх шиг биш. Бас Европын тийм байдлыг Сиян гэж нэрлэсэн юм. Фрик Сиян гэж нэрлэсэн. Хятад ажилчны клуб юм уу? А нөгөө тийм Нардон. Нарны дом. Нардон гэж нэрлэдэг нэрлэдэг. Орсон соёлын төв. Нардон. Америк соёлын газар. Америк соёл өнөөдөр хүртэл Америкаар дэмжигдээд нэрлэгдээд байгаа дэмжиг шүү дээ. Дээрээс нэрлэгдээд ирсэн шүү дээ. Ингээд нэг 3 4 том төв байгуулсан байна шүү. Энэ нь одоо гадаадын соёлоо хэрэгжүүлж ирснээр өнөөдөр наад үйлдэл гадаадын олон зохиолын үйлдэл тэрийг бас тавлж чаддаг. Өөрсдийн хов нэрийг оруулж бид нар юм аргалж байгаа шүү. Мага хорог үүгч хэвчээсэн шүү. Одоо ямар дээд сэхэн тудгачаад энэ хөгжчүүд юм байж штеп. Энэ сайн тал. За нөгөө тал нь болохоор чөлөө сэтгэлгээний нөгөө тал нь одоо нөгөө энэ эсрэг эргийн цайл. Эсрэг тал нь болохоор эсрэгдсэн тал нь Монголын олон зуун жил дагч мэддэж ирсэн. Энэ фонч тааж мэдчихсэн. Чөлөө сэтгэлийн юм. Байдал. Ага түрүүл хэлчихсэн. Ногоон гүл үнтэй юм, нарвын гадаа уяр тань. Ноён зантай юм гэнэ. Хаа өгөж хэлээ. Тэр чинь аялгаа голдож дараа. Гой амархан юм шиг тийм их дэшиг гэсэн актрыг багтааш хүн болно болж тэгтэй дамждаг тэрэн дээр хүн хүн дамжин өөр би нэг өөр айлч бол чи гой дуулж шиг тэгэхээр тэр донж майк гэдэг юмтайгаа хамт нэрсэн тэр юм юу гэж яасан хэрэг пиадлын хоч пиадлын хочны юм тэгээд дээрэс нь сайн дурын уу сайн чинь. Сайн дурын уу сайн чинь хийдэг ажиллагч гэдэг юм. Үнэж ирсэн байна. Энэ миний сөрөг хоёр талтай байна. Манайд бол шинэ цагийн хөгжим хоёр талаар хөгжсөн юм шүү дээ. Одоо бол харин зэрэг хөгжүүлэх гээд оролдоод байна шүү. Сайн байна. Сайн байна. Та одоо нэг юм хэлэхэд Монгол ардын уртын дуулж байгаа хөгжүүлэх дэрэгч болох юм шиг.
одоо энэ нь жоохон болох хэрэгтэй. Манай бид нар яг одоо би соёл бод хийсэн гэдэг юм байна. Сонсоод энэ хачмаар нь тийм. Мөхөн болгоос үү яг хүн болгоос үү олж байгаа гэдэг юм байна. Тийм. Тэгээд нэг бас жоохон өөрийн юм тань байна. За юу ч гэдэг нь сайн. Сайн дөрөв. Тэгээд олон үгүүд бид нухаа олсон. Одоо би таад хэлгүй. Захваа гэдэг үг нь. Захваа гэдэг үг нь нухаа гэж хэлж байна. Одоо яана ам хоёр юм хэрэгтэй. Чагаа. Захаг нь монгол ардын хүн багш. Захаг хүн байдаг гэж хэлсэн. Энэ нь яг яах вэ? Атай юм шигтэй. Ичмэр юм болно шүү. Энэ нь захаг гэдэг шиг нэг хэсэг. Ганцхан содон гэсэн үг их нэ. Одоо монгол улсын их сургуулийн монгол хэл бичгийн факультет бол тэр өөрөөр ойлгож шүү. Захаа гэдэг чинь ганц содон гэсэн. Тэгэхээр захаадуу хэдэн сайхан захаадууд бол гэдэг юм байна. Остой нэг олон амт юм байна шүү дээ. Одоо тэр хэрхэн хэлж гисэн болохоор айхгүй өв болж гисэн бол тэр нь тэ адилхан сайн дурын уян сайхан ч гэдэг үг бол өстой. Одоо хэлхэд л чинь одоо таны бүтээр юм. Чи чинь сайн дур уян сайхан ч биш дээ үгүй яах вэ? Манай стайл баталгаас тийм шүү дээ. Тэгсэн чинь сайн дурын, сайн дурын гэдэг нь яг яг өөрийнх нь дураар дээр хүч дуулдаг. Тэр нь яг яваатай. Уран сайхан гэдэг чинь сайхан юм биш. Тэр нь үгүй аа гэж байдаг юм биш л шүү дээ. Арт гэдэг нь уран сайхан гэсэн юм биш шүү дээ. Тэгээд жижигчин гэдэг үг байхгүй шүү. Тэр арт март дотор байхгүй гэсэн. Англиас гарсан юм харж үзсэн чинь байхгүй билээ. Тэгэхээр уран сайхан гэсэн үг байх нь шүү дээ. За тэгээд дэлхийн бичлэг энэ болон өгнөд бас өөрсдөд хүрч чадсан. Бидний хэлдэг үг болж хавчжээ. Одоо энийг үсгээр сонирхолтой хэлж байгаа. Одоо таны битгий гэр захаа мохохоор хилээд байгаа юм шиг тань ойлгохгүй шүү дээ. Хин ч ойлгохгүй, таны дараа нь ч ойлгохгүй. Тэгээд зэрэг одоо часаа бас гар гас биш яах вэ? Тэгээд бид нар энийг олон сахангийн болон часаа бас гар өөрсдөө ч олон сахан Монгол ардын дунд үүдэг үгнүүд байна. За тэгээд энийг бол тэр долоо хуваачаад тэр дотор нь чамж нь дутцсан байх шүү дээ. За тэгэхээр юу нэг тохиол бий юм гэж байна. Тэгээд адны болж ирчих чинь гэж өөр болсон. Юу ч долоо хуваасан юм гэдэг. За тэгэхээр энэ чинь самуугийн юм яасан одоо ангилсан энэ явдал бол бас төгс гэж хэлж байна. Ягаад юм дуу нийгмийн дагаж өөрчлөлт нь нийгэм дотор хүмүүсийн байдал төрхөө өөрчлөлт. Тэгээд тийм учраас бас оновчтой гэж хэлэхэд хэрэгтэй. Манай судлаачдын дотор одоо арай л хамгийн багцтай байна. Сүмээр. За та нар яг уу энийг бүр дахин энэ хичээлээр дахин дээрээ хэлдэг юм. Тэгвэл номын нэршил гэдэг. Та нар энэс харж уншиж байна уу? Уу зарцрын гой бүр тусгай чичсэн бичиг аваарай. Уу зарцрын гой Монгол дууны тавчан гэж байна. Хин дээр маш ихтэй дуунууд бол дунд үеийн дуунууд дуунуудыг харьцуулахаар өмнө өөрчлөлт Монгол дуу тавчан. За хоёр дахь нь Монгол угсаалтны ардын дуу. Монгол угсаалтны ардын дуу төв соёлын амын содор. За энэ нь хамт чинь төв соёлын амын содор. Энэ нь 2015 онд төв соёлын